Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо, манай үйлдвэрчний хэвлэлийн холбооны дэргэдэх эмэгтэйчүүдийн хороо, олон улсын үйлдвэрчний хэвлэлийн байгууллага, газ нөхөндлөө бүсийн байгууллагынхаа холбогдох бүтэц ажилтнуудаа хамтарч энэ судалгаа хийсэн. Энэ судалгаанд манай хүн ам нэлээд олноор төвлөрсөн Улаанбаатар хот, Дархан уул, Орхон, Дунд говь гээд зарим говийн аймагуудыг хамруулад энэ судалгаа хийсэн. Тэгэхээр энэ судалгаанд оролцогчдын хувьд дунд нь явуулсан судалгааны дүн ингээд үзэхдээ энэ судалгаанд оролцогчдын 75% нь тодорхой хэмжээгээр ер нь ямар нэг хэлбэрээр энэ гэр бүлийн хүчирхийлэлд бас өртөж байсан. Ер нь бас хамт ажилдаг, амьдардаг найз нөхдүүд нь ямар нэг байдлаар өртдөгөө гэдэг ийм дүн мэдээг өгсөн байлээ. Тэгэхээр ер нь тодорхой хэмжээгээр энэ гэр бүл дотор хүчирхийлэл бол мэдээж байгаа. Тэгэхээр энэ гэр бүл дотор байгаа хүчирхийлэл ажлын байран дээр яаж нөлөөлж байна гэдэг дээр энэ судалгааны гол зорилго орж байгаа. Тэгэхээр гэр бүлдээ жоохон докторгүй ч юм уу, гэр бүлийн маргаан, гэр бүлдээ бас ингээд зөрчилтэй байгаа энэ амьдрал маань яг ажил хөдөлмөрөөр эрхлэхэд бас олон төрлөөр нөлөөлд юм байна. Ялангуяа тайван ажиллаа хийхэд шууд утгаараа нөлөөлж хөдөлмөрийн бүтээмжийг бууруулахад нөлөөлд юм байна. Ямар нэг байдлаар ажлаас хоцрох ч юм уу, ажлаас баг бүтэн өдөр ажлаа таслах тийм ээ. Тэгээ ер нь энэ сэтгэл зүйн хувьд болон энэ бие махбодын хувьд ч гэсэн бас ийм гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байна гэсэн ийм судалгаа гарсан байна. Тэгэхээр энэ судалгааг зөвхөн Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо дангаараа явуулсан биш. Энэ дээр бол олон байгууллага оролцсон. Монголын эмэгтэйчүүдийн холбоо, хүчирхийллийн үндэсний төв, ер нь энэ эмэгтэйчүүдийн гэр бүлийн асуудлаар ажилладаг олон байгууллагууд оролцсон. Тэгэхээр бид энэ судалгаагаар юу гаргаж тавих гэдэг юм бэ гэхээр ер нь гэр бүлийн доктортой амгалан тайван амьдрал, ер нь ажлын байран дээр хөдөлмөрийн харилцаа ер нь бүхий л орчинд шууд нөлөөлдөг юм байна. Ялангуяа ажлын байран дээр энэ асуудал бол энэ хөдөлмөрийн бүтээмжийн асуудал, хамт олонны эв нэгдэл, тухайн байгууллагын хамтаж нөхөрсөг ийм үйл ажиллагаа, за бүр цаашлуул осол авааргүй ажиллах энэ бүхий л энэ үйл явцад шууд нөлөөлд юм байна гэсэн ийм судалгааг гаргаж тавьж байна. Тэгэхээр энэ 7 сарын 1-ээс Монгол улсын зөрчлийн тухай хууль бас энэ үйлчилж эхэлж байгаа. Тэгэхээр энэ зөрчлийн тухай хууль үйлчилж эхэлж байгаа энэ цаг хугацаатай ч гэсэн энэ судалгаа цаг хугацааны хувьд бол нэлээд бас их ач холбогдлын хувьд өндөр тавьж байна. Ягаад гэвэл энэ зөрчлийн тухай хуулийн үйлчлэлийн бараг 70% нь гэр бүлийн орчинд үүсэж байгаа зөрчлийг зохицуулах зорилгоор энэ хууль үйлчилж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ судалгааны үр дүнд бол ер нь гэр бүлийн хүчирхийллийн үр нөлөөг ажлын байр руу оруулахгүй байх. Өөрөөр хэлбэл ажлын байран дээр хэвийн үйл ажиллагаа явуулах нөхцөлийг гэр бүлийн орчинд нь их сурвалжаас нь олох. Ер нь тэгээд тухайн гэр бүлийн орчинд ажлын байр гэдэг энэ хоёр байрыг зөв зохистой болоход үйлдвэрчний хэвлэлийн байгууллага, энэ эмэгтэйчүүдийн болон гэр бүлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн байгууллагууд, за манай ажил олгогч эзэдийн байгууллагатай хамтарч ажиллах бас ийм уриалгыг, зөвлөмжийг бас энэ өнөөдрийн энэ арга хэмжээнээс гаргана. Тэгээ ер нь энэ асуудал бол зөвхөн эхлэлийн асуудал. Цаашаага бид нар энэ гэр бүлийн хүчирхийлэлгүй байх, ажлын байран дээр эрүүл соёлтой юм орчин бий болоход үйлдвэрчний хэвлэлийн байгууллага бас өөрсдийнхөө хувь нэмрийг оруулах бас эхлэлийг тавьж байна гэж бодож байна. Тэгэхээр ер нь дан ганц тийм ээ гэр бүлийн хүчирхийлэл ажлын байранд нөлөөлж байгаа гэдгээс илүү ажлын байран дээр тийм ээ нөгөө ажилчин ажил хөдөлмөрийн дэвсгэр гэдэг юм уу, аливаа нэг ямар нэгэн дарамт чахал сэтгэл санааны тийм нөлөөлөл үзүүлэх юм уу, тэр талаар судалгаа хийж үзэх болов цаашдаа тэр ер нь хэрэгтэй байх юм бол. Ер нь энэ гэр бүлийн хүчирхийллийн нөхцөл байдлаар судалгаа хийсэн энэ судалгаа бол цаашаа ажлын байр руу шилжиж гин гэсэн үг. Тэгэхээр нөлөөллийн ингээд аваад үзэхдээ бид өнгөц байдлаар эхний удаагийн энэ танд судалгаагаар авч үзэхдээ ажлын байран дээр тодорхой хэмжээний хүчирхийлэл, дарамтын асуудал бол мэдээж бодитойгоор байгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн авж байгаа цалингийн зөрүү гэж бас байгаа. Бас энэ удирдлагын зүгээс зөвхөн энэ хүчирхийлэл гэдгийг эрэгтэй хүн эмэгтэй хүнийг ямар нэг байдлаар дарамт шахалтанд оруулаад байгаа юм биш. Бас эмэгтэй удирдлагын зүгээс эрэгтэй ажилтны хувьд бас тодорхой хэмжээгээр бас дарамт шахалт үзүүлдэг тийм үзэгдлүүд бас гардаг. Тэгэхээр энэ асуудал бол гендерийн хувьд нь авч үзэх ёстой асуудал. Тэгэхээр альва гэр бүлийн болон ажлын байрны дарамт шахалт хүчирхийлэл гэдгийг зөвхөн эрэгтэй хүмүүс үлдээд байд юм шиг нийгэмд ийм тогтсон ойлголт байгаа. Тэгэхээр энэ хүчирхийлэл үйлдэл дарамт шахалт үзүүлж байгаа энэ этгээдийн хувьд аваад үзэхдээ 75%-ийг бол энэ судалгаагаар эрэгтэйчүүд
үлдсэн одоо 25% л эмэгтэйчүүд хамт олон үзүүлж байна гэж. Тэгэхээр энэ бол бас хамт олон бас хувь хүнд бас дарамт үзүүлдэг юм нөхцөл байдал байна. Ягаад гэвэл хамт олонныхоо одоо гадна хамт олонныхоо нэг гишүүнийг гаргах ч юм уу тийм ээ. Ийм нөхцөл одоо сургуулийн орчинд ч байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ гэр бүлийн одоо хүчирхийллийн их сурвалжаасаа ажлын байр руу шилжээд ажлын байран дээр энэ байдал бодитойгоор янз бүрийн хэлбэрээр гарах энэ байдлыг л зогсоох. Тэгэхээр энэ судалгаа бол цаашаа ажлын байр руу шилжээд бүр бусад одоо салбар руу шилжих. Боловсролын салбар руу ч гэсэн энэ асуудал шилжих болов уу гэж бодож байна. За. Тэгэхээр гэр бүлийн нөхцөлд одоо тохиолдож байгаа хүчирхийлэл ер нь ажлын байранд ажилчныг одоо хэвийн хөдөлмөрөө хийхэд ямар нөрөө үзүүлдэг гэдэг талаар үйлдвэрчний хэвлэл үсгийн үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын хамтран судалгаа хийсэн байна. Тэгээ энэ судалгаа бол одоо энэ ажил олж систем байгууллагын анхаарлыг маш их татаж байгаа учраас бид өнөөдөр энэ дүнгийнх нь хурал дээр сууж байна. Тэгэхээр гэр орныхоо нөхцөлд ажлын байранд одоо хүчирхийлэлд өртсөн хүн маргааш нэрээд ажил хөдөлмөр хийхдээ сэтгэл зүйн ямар байх вэ, уран зураг нь ямар байх вэ, тэр хүний бүтээл ямар байх вэ. За тэгээ тэр хүн одоо аюулгүй ажиллах талаар, ажлаа анхаарлыг үүсгэхээр энэ ямар байх вэ гэдэг асуудлаар бол энэ судалгааны үр дүн бол гайгүй тийм сонирхолтой дүгнэлт гарцсан юм байна. Тэгэхээр энэ дүгнэлтийг одоо хэдийгээр судалгааг үйлдвэрчний хэвлэлийн байгууллага хийсэн ч гэсэн энэ эзэдийн байгууллага анхаарах ёстой. Бид гишүүдтэй ойлгуулах ёстой олон сонирхолтой дүгнэлтүүд байна. Бид одоо хэвийн ажлаа явуулъя, ажлын байрыг доктортой эрхлэе, доктортой сайн ажилчтай баая гэж үзэх юм бол ажилчдаа анхаарал хандуулах, ажилчдаа тохиолдож байгаа энэ янз бүрийн одоо энэ хүндрэлүүдийг одоо ойлгож хандах ийм асуудал их чухал юм байна. Ингэж чадах юм бол аж ахуйн нэгж байгууллага доктортой ажилчтай өндөр бүтээмжтэй ингээд ажиллах болцоо нөхцөлүүд бүрдэх юм байна. Нөгөө талаас бол ер нь одоо бид одоо бизнес хийж байгаа бол бизнес одоо харилцаанд оролцож хоёр тал ажилчин ажил олгогч хоёр бол бие биенээ хөндөх ойлгох асуудал дээр энэ судалгааг чухал ач холбогдолтой болж байгаа учраас бид дэмжиж оролцож байгаа юм. За үйлдвэрчний хэвлэл бол энэ жил 100 жилийнхаа хийж байгаа юм байна. Энэ 100 жилийн хүрээнд олон ажил хийж байна. Тэрний нэг гол ажил нь бол энэ бүсийн үйлдвэрчний хэвлэлтэй хамтарсан энэ судалгаа юм байна. Тэгээ бид энэний одоо гарч ирсэн зөвлөмжийн энэний шийдвэр эзэдийн байгууллагад анхаарлаа судлана. Энэтэй холбоотой асуудлаар манай гишүүд юунд анхаарах вэ? Бид ер нь цаашдаа одоо хөдөлмөр эрхлэлтэй доктортой байхын тулд энэ судалгааны дүнгээс юу анхаарах вэ гэдэг тал дээр бол бид анхаарай л гэж бодож байна. Нөгөө талаас нь энэ хөдөлмөрийн одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд байгаа хүмүүс нь бол судалгааны дүнгээс нь харуул ихэвчлэн эмэгтэйл гэдэл байна л да. Энэ өнөөдөр орчин үеийн нөхцөлд бол ганц эмэгтэйч биш. Эмэгтэйчүүд одоо гэр бүлийн нөхцөлд эрэгтэйчүүдэд одоо бас өшрөлдөг хүчирхийллийн хэлбэрүүд их болсон шүү дээ. Тэгэхээр энэ цаашдаа бол энэ чиглэлээр гэсэн анхаарч судалмаар юм байна. Ерөөсөө энэ гэр бүлийн хүчирхийлэлгүй, гэр бүл тайван, гэр бүл тогтвортой тогтмол байх юм бол улс орны хөгжил, эдийн засгийн хөгжил суур болох юм байна гэдэгт ингэж ойлгож байна. За. Ажлын байран дээр бас нэг албаны хүчирхийлэл төчнөөс ийм асуудал дээр юу яаж анхаарч ажиллах вэ? Цаашдаа судалгаа шилжүүлэх хийх болов тэр ер нь хэрэг хийхгүй байдаг. Яг энэ үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын судалгаа бол гэр бүлийн хүчирхийллээс одоо ажлын байран дээр ажиллаж байгаа хүнд үзүүлж байгаа нөлөөллийг судалсан юм байна. Ер нь энэ үйлдвэрчний хэвлэлийн байгууллага эрхчил бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын энэ ажлын байран дээр байгаа хүчирхийллийг багасгах арилгах асуудлаар бас олон улсын конвенц гаргая гэж тэгж байгаа юм байна. Тэгэхээр бид бол бас энэ асуудал дээр олон улсын конвенц гаргахаар бол дахиад судалгаа хийж таарна, гишүүн орнууд бол оролцож таарна, эзэд үйлдвэрчний хэвлэл засгийн газрын талууд байр суурь илэрхийлж таарна. Тэгэхээр ер нь энэ бол бас анхаарч үзэх ёстой асуудлын нэг юм байна л гэж ойлгож байна. Энэ ажлын байр хүчирхийлэлгүй, ажлын байр эрүүл, ажлын байр аюулгүй байх юм бол хүн ажил хийх, сайн бүтээлтэй байх, доктортой ажиллах нөхцөл бүрдэн шүү дээ. Тэгэхээр бид бол энэнд дэмжиглээд байлгүйгээр үзэж судалж анхаарах хэрэгтэй байна гэж ойлгож байна. Okay. What types and forms of violence have you found? Yeah. And also international practice. Okay. So I'm happy to be in Mongolia just to launch our findings of the national survey of the gender-based violence in Mongolia. Тэгэхээр өнөөдөр би гендер суурилсан хүчирхийллийн асуудлаар бид нар үндсэн судалгаа хийсэн. Энэ судалгааныхаа үр дүнгийн танилцуулгыг бас хийж байгаадаа өнөөдөр би баярлж байна. And the biggest finding, of our survey is that, many of the Mongolian
workers, both men and women, have been suffered by the suffered from the gender-based violence at work. Тэгэхээр өнөөдөр бидний олсон гол үр дүн болвол эрэгтэй ч эмэгтэй ч ажилчид бүгдээрээ ямар нэгэн хэлбэрээр гэр бүлийн одоо гендер суурилсан хүчирхийллийн хохирч болж байсан гэдэг үр дүн гарсан байна. But most of them, do not have any means to solve, their own problem, even with a public authority or trade unions or any other agencies. Тэгэхээр гол асуудлуудын нэг бол эдгээр ажилчид нь өөрсдийнхөө энэ одоо хүчирхийлэлд өртсөн байдлаа ямар нэгэн байдлаар өөрсдөө шийдвэрлэхийг бас зорж хүсэхгүй байна гэдэг бас хариу гарсан байгаа. So maybe, at the most workplaces, the gender-based violence might be considered as just like a usual practice, Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ гендер суурилсан хүчирхийлэл нь өөрөө одоо өдөр тутам байнга тохиолдож байдаг хэвийн үзэгдэл мэт болсон байна гэдэг нь тодорхой байна. But gender-based violence is a serious violation of the human rights and the basic trade union rights. Гэвч яг энэ гендер суурилсан хүчирхийлэл нь бол хүний эрх болон энэ үйлдвэрчний эвлэлийн одоо эрхийн үндсэн зарчмыг зөрчиж байгаа маш том ноцтой асуудлуудын нэг мөн. And in the International Labour Organization, which is a very unique UN agency with tripartites. That means the employer and the workers delegate are given a full authority to discuss all the labour issues in an equal footing with the government. Тэгэхээр олон улсын хөтөлбөрийн байгууллагын туршлага бол маш өвөрмөц юм аа. Яадаг гэхээр зэрэг гурван талд харилцааг үргэлж дэмжиж ажилладаг. Энэ нь болохоор үйлдвэрчний эвлэл, ажил олгол эзэд болон төрийн оролцоотой ингэж хамтран ажилладаг байгаа. In the forthcoming annual conference of the ILO, International Labour Organization, we will discuss gender-based violence with a view to adopting the new international labour law. Тэгэхээр бид одоо эх оны 2018 оны олон улсын хөтөлбөрийн чуулганы үеэр бид нар энэ гендер суурилсан хүчирхийллийн асуудлыг хөндөж гаргаж ирнэ. Тэгээд эргээд энэ олон улсын хөтөлбөрийн байгууллагын одоо олон улсын хөтөлбөрийн хууль буюу конвенцийн бас одоо нэг томоохон хэсэг болж ажиллана гэж бид нар итгэлтэй байгаа. So we, the government, employer, and the workers delegate, will discuss gender-based violence, in 2 years, next year and the year of 2019. At the end of the conclusion, at the discussion in the 2018 conference, we expect to adopt a new international labor standard, preferably in the form of new convention, accompanied with a recommendation. Тэгэхээр бид нар одоо ирэх 2 жил 2019 он хүртэл одоо ажил олох эзэд бол үйлдвэрчтэй хамтран ажиллана. Тэгээд хамтран ажиллагаахийн хүрээнд 2018 оны одоо энэ хөтөлбөрийн чуулганаас бид нар ямар үр дүн хүлээж байгаа гэхээр эргээд одоо бидний хилцэж байгаа энэ гендер суурилсан хүчирхийлэл маань олон улсын стандарт хэлбэрээр магадгүй конвенц хэлбэрээр бас батлагдсан гарах болов уу гэж бид нараас харж байгаа. So once we adopt the new international labor standard, all the government of member states are requested to report the adoption of the new labor standard to the public authority, in most cases to the parliament. Тэгэхээр бид нар олон улсын хөтөлбөрийн стандартыг баталгаажуулснаар юу болно гэвэл одоо олон улсын хөтөлбөрийн байгууллагын энэ бүх гишүүн орнууд нь өөрсдийнхөө одоо засгийн газартаа энэхүү олон улсын стандартыг мөрдөн хэрэгжүүлэх талаар хэрэгжүүлж байгаа талаар бас эсвэл хэрэгжүүлэх гэж байгаа одоо саналаа бас өгөх эргээд тайлан мэдээлэл бас өгөх юм үүрэгтэй эсвэл юм болох юм аа яг үүрэгч биш одоо хүсэлтэй гэх юм уу. Of course, each government is giving a freedom, to ratify or not ratify the new international labor standard. But I hope, this new labor standard will be a basis for all the government, to formulate the new national laws or any other legislation to improve the situation of the gender balance, gender-based violence. Тэгэхээр энэхүү олон улсын конвенцийг мэдээж одоо хэрэгжүүлэхгүй нь бол тухайн улс орны өөрсдийнх нь сонголт байдаг. Гэхдээ бид нар ямар үр дүн харна гэх юм бол бид нар энэхүү конвенцийг одоо олон улс хөтөлбөрийн байгууллага батлуулснаар эргээд олон улс даяар зөвхөн одоо Монгол улс гэлтгүү бусад улс орнууд ч гэсэн энэ асуудлыг өөрсдийнхөө бодлого, хууль тогтоомж, үндэсний хэмжээнээс хэрэгжүүлэн ажиллах юм боломж бүрдэх юм болов гэж үзэж байгаа.
I hope all the government and all the social partners, including the government of Mongolia and all the, as well as the Confederation of Mongolian Trade Unions, as well as the Mongolian Federation of Employers, will be fully participating in the discussion of the international conference next year and also the year of 2019. Тэгэхээр би одоо Монгол улсын нийгмийн түншүүд болох энэ Монголын ажил олсон эзэдийн нэгдсэн холбоо, Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо болон Монгол улсын засгийн газар нар эх оны 2018 оны болон 2019 оны олон улсын хөтөлбөрийн чуулганд өөрсдийнхөө бас хувь нэмрээ оруулж бас хамтран одоо ажиллаж тэнд оролцсон гэдэгт би бас итгэлтэй байна. Yeah, thank you very much. Баярлалаа.